Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын хичээл 100% танхимаар 2-р сарын 14-нд эхлэх шийдвэр гарсан. Хоёр жилийн хугацаанд цахимаажилсан хүүхдүүд хичээлийн хоцрогдолд орсон талаар мэдээлж байгаа юм. Тодорхойлбол багийнгийн 7-оос 14 насны хүүхдүүдийн 61% нь унших чадвар үзэмсэн байна. Энэ нь 10 хүүхдийн 4 нь уншиж ойлгох чадвар муу байна гэсэн үг юм а. Эцэгчүүдийн зүгээсээ хичээл танхимаар эхлэх шийдвэрт санал нэг байгааг илэрхийлж байгаа. Учир нь танхимаар хичээлснээр хүүхдийн хоцрогдол арилгах давуу тал үүснэ гэж үзэж байгаа юм а. Судалгааны үрэнд 2-оос 12 дугаар ангийн 4 хүүхэд тутмын нэг нь хичээлийн хоцрогдолтой гэж гарсан байна. За тодорхойлбол математикийн хичээлээр хамгийн их хоцрогдолтой байгаа бөгөөд 11800 хүүхэд энэ хичээл хоцрогдолтой байгаа. 7-оос 14 насны хүүхдийн 51% нь буюу 2 хүүхдийн нэг нь л тоо бодох чадвар эзэмшжээ. 3-р ангийн хүүхдүүд гэдэг бол 2-3-р ангийн хүүхдүүд гэдэг бол сургуультай очиж үзээгүй, багштайгаа юм дээр уулзч үзээгүй, ангийнхантайгаа уулзч үзээгүй ийм бүхэл бүтэн үе гарсан. Тийм учраас энэ 2-р ангийн хүүхдүүдийн одоо суралцагчдын эзэмшил мэдлэг чадрын дундаж үзүүлэлтүүд гэдэг бол 2-р анги дээр уншиж байгаа мөртлөө юу яриаг ойлгохгүй. Уншиж чаддаг гэхдээ юу уншиж байгааг ойлгохгүй. Тоог өөрөөсөө нэмж чадж байгаа мөртлөө яг тооны одоо нийлүүлэлт өнгөө цаашаа юу гэдэг хэлж байгаа гэдэг энэ мэдлэг чадрууд нь ихэр хоцрогдсон юм байна. Тийм учраас бол 2-р анги гэр бүх анги дээр одоо суралцагчдын мэдлэг чадрын мэдлэг чадвар маш их хоцорсон байна. Үндсэндээ бол нийт сурагчдын баг үндсэндээ танхимаар авах хэвээр мэдлэг чадварынхаа үндсэндээ 50 гаруй тийм ээ 50 гаруй хувийг л одоо эзэмсэн байна гэсэн үг. 100% гэж үзсэн бол 50 гаруй. 50% эзэмсэн байна. 50% нь бол одоо хичээлийн хоцрогдолд одоо орсон байна гэдэг ийм дүгнэлтүүд гэж байна. За ямар ямар хичээлүүдээр бид нар энэ хоцрогдсон байна вэ гэж. За ингээд англи хэл, түүх, физик, хийм, газар зүй, математик, биологи гүмба байгаль нийгэм судлал Монгол хэл гэсэн энэ хичээлүүд дээр одоо ингээд ийм хоцрогдлууд үүссэн байна. Цахим хичээлд сурчдын 60-70% нь хамрагдсан. Хичээл хоцрогдлыг арилгахын тулд 100% танхимд шилжүүлж мөн эцгийн оролцоо чухал гэдэг онцолж байсан юм. Иргэдийн зүгээс засгийн газраас гаргасан шийдвэр болох оюутны сурагчдын хичээлийг 100% танхимаар хичээлүүлэх саналыг зөв шийдвэр болсон гэдгийг хэлж байна. Тэгээд болж байгаа бол танхимаар хичээлүүлэх болно хүүхдүүд те сургуульд нь болно. Зүгтэй л шүү. Тэгээд нөгөө захимаар гэхэр чи одоо тэгээд хүүхдэн даалгавар хийх гэсэн хэрэг тийм эцэг ихий бас нэг байж заавал ч нэг нь байж ээж тэр захинд тосолж дэмжиж даалгавар хийхгүй бол тэгээд манайхан ч нөгөө ажил төлөвний юу лээ тий тэгээд уул нь танхимаар хичээлээ жигдрээд авчих зүгээр л одоо тэгээд энэ ханаа томоод нь одоо яах юм тий уул гайгүй болж байгаа юм шиг шүү. Я хаана нэг ариун цэвэр янзрын захаа тэгэл хичээлэл гайг байх л гэж бодож байна шүү. Тэр нь Монгол улс чинь боловсролынхаа иргэд хөгжих ёстой. Тэр боловсрол гэдэг чинь нэг амьт мэт байх ёстой шүү дээ. Тэгэхээр ер нь ал энэ зөв болох гэж бодож байна. Гэхдээ хамгийн гол нь өөрснөө иргэд маань тэр сурч хөгжиж байгаа оюутнууд маань өөрснөө хариуцлагатай байгаад халдвар хамгаалалаа сайн захаад хичээл сургуул гэсэн одоо зарчмаараа явуул зүгээр ах гэж бодож байна. А танхимын сургалт онлайн сургалтын нөгөө үр дүнг харьцуулж үзэх юм бол танхимд одоо оюутан залуучууд ер сурсан нь бол илүү их үр дүнтэй. Онлайн сургалт хэдийгээр одоо мэдээлэл харилцааны технологи хөгжөөд одоо үр дүнтэй байдаг хэдий ч яг бидэн одоо танд ер суулсан тэр сургалтын үр дүнг бол одоо бас харьцуулахад бас их хэцүү. Тийм учраас оюутан залуучууд одоо ихтэй сургуулийн удирдлагууд маань танхимын сургалтаар ирж халдвар хамгаалалаа баримтлаад энэ одоо байдлаар хичээлэхэд бол бас зөв гэсэн тийм байр суртай юм да. 14-өөс боловсролын бүх байгууллагуудын ажлыг танхимаар явуулна гэсэн боловсрол шинжлэх ухааны сайдын тушаал шийдвэр гарч явах шиг байлаа. Энэ бол зөв. Гэтэ энд юуг анхаарах хэрэгтэй зэрэг нөгөө COVID-19 гэдэг айхтар өвчнөөс сэргийлэх түүнийг одоо хүмүүс олноор цуглаж байгаа нөхцөлд тараачихгүй байх тал дээр л эрүүл мэндийн байгууллага, онцгой байдлын байгууллагууд их анхаарч ажиллах зүйтэй байна. Эрүүл мэндийн ам болон улсын онцгой комиссоос оюутан сурагчдын хичээлийг 100% танхимаар хичээлүүлэх боломжтой гэж үзэгдсэний үндсэндэр тус шийдвэр гаргасан. Цагаан сарын баярын өмнө халдварын тохиолдлын тоо нэмэгдэж байсан бол өнөөдрийн байдлаар буурсан үзүүлэлттэй байна. УКОС гаргасан шийдвэрийн дагуу боловсрол шинжилгээний яам хичээлээ бүрэн танхимаар хичээлүүлэх шийдвэр гаргасан. За мэдээж халдвартай хүүхэд байвал тэр халдвартай хүүхдийг гэрчэн тусгаарлах,
халдвар бүтэгдсэн тохиолдолд хичээлийг 3 оны хугацаатай цахимд шилжүүлэх зүйл сургууль цэцэрлэг айлтлалд нь хамаарах юм а. Мөн халдвар эрсдлээ сэргийлж танхимд анхаар сэлгэлт хийх, амны хаалт тогтмол зөөх, гарын ариун цэврэг сахих дэглэмэ баримтлаад явах юм. Гэр бүлийн сургуулиуд бол танхимар 100 хичээл гээ бэлтгэл хангай явж байна. 2021-ос 22-ны хичээлийн жилийн 1-р удаад бол халдвар хамгаалалтыг 5-9 жирсмэр хийг одоо өргөлөл хичээсэн байгаа. Тэгээ энэ үедээ явуул баримтлжсэн 2 сайдын хамтарсан тушаал байгаа. Тэгээ энэ тушаалын дагуу бэлтгэл хангай явж байгаа. А тэгээ өргөлөл сургууль урд нь үйл ажиллагаа зохион байгуулалт дээр явсан учраас одооний зохион байгуулагдж байгаа ажил бол юунд бол өргөлөл сургуулиуд бэлэн байгаа. Тэгээ энэ тэгээ энэ жилдээ бид нар дүүргийн бүрэн хэсэс болоод хас сургуулийн захирлуудад төрөө үүрэг шиглэж байгаа. Багш нарт вакцины бүрэн тунда хамрагдах халдвар хамгааллын нэгдлэн баримтлах даалгавар өгч байгаа. Эцэг эхийн зүгээс хүүхдүүдээ гадуур дагуулж явахгүй байх халдвар хамгааллын нэгдлэн баримтлах зөвлөж байна.